өдрийн төргийн үзэгчдээ хүний эрхийн дуу хоолой уриатай IYC мен та бүхэнд иргэний эндэр болонгаараа шууд хүрч байна. Төв аймгийн Сэрэглэн суманд 22,000 га газрыг улсын тусгай хэрэгцээнд авах гэж байгааг иргэд эсэргүүцэн улсын хурлын гишүүд олон ерхий сайдад албан бичиг өргөх гэж байна. Ингээд тус сумын иргэдийн төлөөлөлтөд уулзцаая. За сайн байна уу? Таны өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Өдрийн мэнд. За юуны учраас албан бичиг өргөх гэж байна вэ? Та энэ талаар тодорхой тайлбарлал өгч. За Төв аймгийн Сэрэглэн суманд улсын тусгай хэрэгцээнд 22,000 газар авахар одоо барилгын байгуулалтын яам хот төлөвлөлт байхгүйгээр хууль бусаар авах гэж одоо юу хийж байгаа. Төв аймгийн Сэрэглэн сумын иргэдийн урлаг хүчээр хурлдуулж өнөөдөр Төв аймгийн иргэдийн урлагийг хурлдуулж байгаа асуудлаар Төв аймгийн Сэрэглэн сумын иргэд цаашдаа амьдрах боломжгүй болж байгаа учраас үүнийг эсэргүүцэж иргэдийн төлөөлөл одоо дуу хоолой өргөж байгаа юм аа. Энэ дээр юу нэг хичнээн үнийн ирэх ашиг зурчихж байгаа юм. Яг зөвхөн 22,000 гад орж байгаа болохоор 1800 орчим айл байгаа. Гэхдээ зөвхөн сум одоо юу гэдэг яг газрын хэрэгцээнд орж байгаа айлууд гэхээс илүү Төв аймгийн Сэрэглэн сумын иргэд малчид цаашдаа мал ачхой хэрхэн амьдрах боломжгүй болж байгаа асуудал тий. Сумыг тойруулаад гавж байгаа. Өмнө нь Майдрын 12,000-гийн газар авсан энэ хот Майдер сити хот барьна гэсэн боловч энэ хотын бүтээн байгуулалт явагдаагүй. Энэ байгуулалт одоо явагдах цаашдаа боломжгүй. Ягаад гэвэл унтны усны нөөцгүй гээд батлагдсан байгаа өнөөдөр байдлаар. Майдер сити хотын одоо Майдрын бүтээн байгуулалт нь өөрөө барилгын ажил усан шахагдсан байдалтайгаар байж байгаа. Тэгэхээр цаашдаа энэ хот баригдах боломжгүй. Ийм байдал чинь Майдер хоттой Майдер хотын 12,000 гатай залгуулаад 20,000 гаг эс онцны бодлыг тойруулаад авч байгаа асуудал. Тэгээд хот төлөвлөгөө төмөр зам явах тараас нь ерөөсө тодорхойлогдоогүй. Үүнийг ерөөсө атлаагүй байхад хүч төрөн 22,000 газрыг эс онцны бодлыг тойруулаад 100 мод Сэрэглэн сумыг тойруулаад авж байгаа асуудал. Ингэхдээ улсын тусгай хэрэгцээнд авахтаа хэн нэгэн их бүхий албан тушаалтны газрыг цонголж үлдээж авч байгаа. Одоо жишээ нь энэ дээр байна л энэ Майдер. Майдер 12,000-гийн урд 5 богдын авсан 6700 газар. Энэ 6700 газрыг цонглоод үлдчихэж байгаа байхгүй юу? Яг энэ газраар уулын төмөр замын хуучин бол зураг ингээд яг энэ 5 богдын авсан 6700 газрыг дайрж гарч байгаа байхад нэг цонглоо үлдчихэж байгаа. Тэгэхээр өөний ард магадгүй бас эх бүхий албан тушаалтан олсоо бас холбоотой байж магадгүй. Өгүүдэхэд бид нар улс төржүүлэхгүй зүгээр Сэрэглэн сумын малчид иргэд цаашдаа мал ачхой эрхэлж амьдрах боломжгүй байна. Адаглаад эн чин Төв аймгийн Сэрэглэн сумч одоо уяач төлөвлөгөө нутга алдар цутаа уяач төлөвлөгөө нутаг сумынхаа наадмыг хийж морь уралдах боломжгүй болчихож байгаа. Та бүхэн энэ талаар өмнө нь яагаад мэддэггүй вэ? Тэгээд та бүхний нэсргүцлийг ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой гэсэн олон нийтийн хардлага бас байна. Та энэ тал дээр тайлбар өгнө. Энэ бол ямар ч сонгуулийн зорилго, улс төрийн зорилго байхгүй. Яг одоо өнөөдөр авах гээд Төв аймгийн иргэдийн урлал хуралдаж байгаа энэ үед нь бид нэг мэдээлэл өгч байгаа. Тий. За баярлалаа үзэгчдээ. IYC-ийн иргэний эндэр нэвтрүүлгээрээ та бүхэнд шууд амжууллаа.